Гэгийн өглөөтэй хамтдаа ирэх мэдээж та бүхэнд баярлалаа. Яг одоо студид их засаг олон улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн захирал доктор Дид профессор Чиндай Ууш. За сургуулийн албаны мэргэжилтэн Чинд манаар үлцэрсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За тэгэхээр шинжлэх ухааны сургуулийн онцлогийн талаар бас яриач тий. Бусад сургуулиудаас юугаараа давуу талтай, юугаараа онцлогтой байдаг юм бол. За баярлалаа. За нэвтрүүлгийг үзэн сууж байгаа та бүхэндийн өдрийн мэндийг хүргэе. За намайг Чин Давиш гэдэг их засаг олон улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн захирал байна. За энэ шинжлэх ухааны сургууль маань бол их засаг сургуульда агшин төвчний сургуультыг зохион байгуулдаг сургууль байгаа. За ингээд 2000 оноос эхлээд бол Эрдмийн сургууль нэртэй үйл ажиллагаа явуулж хаад хүрээгээ тэлээд одоо 19 оноос эхэлж шинжлэх ухааны сургууль нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За энэ сургуулийн онцлог бол анх одоо Монгол улсад би даасан агшин төвчний сургуультыг явуулж эхэлсэн ийм одоо онцлогтой сургууль байгаа. За агшин төвчний сургуульд гэхээр эчнээ орой, магистр, доктор гэд ингээд өөрө хэлбэл бакалаврын одоо мэрэгчлээ хүмүүс маань мэрэгчлээ ахиулах, карьерээ ахиулах энэ үндслэр бол одоо дахин одоо сурдаг, мөн одоо хос мэрэгчлийг олж авдаг ийм онцлогтой сургууль юм аа. Тэгэхээр энэ жил одоо ямар мэрэгчлэр сургуультуудыг эсэлжтэй авч байна тийм боломжуудыг олох. За эсэлт авч байгаа мэрэгчүүд нь болохоор одоо бакалаврын чиглэлээр болохоор эрхцүү юу нэгтлэн бодох бүртгэл одоо сэтгэл судлал бага ангийн багс сургуулийн өмнөх боловсрал тэгээд барилгын инженер чиглэлээр одоо бакалаврын боловсралтаа буюу одоо бакалаврын боловсрал нь ичнээ буюу орон ангиар одоо суралцах боломжтой бэмбэ анги гэж явдаг. За магистрийн чиглэлээр болохоор эрхцүү юу бизнесийн удирдлага боловсрал судлал хүний нөөц хүний нөөц юм удирдлага гэсэн чиглэлээр одоо магистртаа хөтөлбөр магистрын хөтөлбөртөө эзэлт авч байгаа. Доктортой болохоор эрх зүй, түүх, бизнесийн удирдлага, боловсрал судлал гэдэг чиглэлүүдээр эзэлт авч байгаа. За тэгэхээр сургуулиуд бол тухайн жилдээ бас зорилго тавиад ажилладаг шүү дээ. Тэгэхээр энэ жилийн одоо их зэрэг сургуулийн тий зорилт одоо юу байна? За манай одоо их зэрэг сургууль маань үүсгэн байгуулагдаад 30 жил болж байгаа. Одоо ингээ 30 жилийн ойгоон одоо тэмдэглэх гээд олон одоо арга хэмжээнүүд маань бол зохион байгуулагдчих байна. За үүнтэй уялдуулад манай одоо шинжлэх ухааны сургууль гэсэн одоо 30 жилийн ойгоо тохиолдуулж одоо тодорхой одоо зорилтуудыг дэвшүүлэн ажиллаж байгаа. За тухайлхам л одоо эрдэм шинжилгээ одоо олон улсын одоо сэтгүүлийн нийтлэлч гэдэг юм уу тэр судалгааны ажлууд дээр төлхөө одоо анхаарлаа хандуулж одоо манай суралцагч элсэгч нарын одоо судалгаа шинжилгээний ажлууд олон улсын одоо стандарттай сэтгүүлүүдэд хэвлэгдэх тэр боломжийг одоо нээж өг олон улсын одоо олон улсын гадаадын сургуулиудтай гэрээ байгуулах тийм ээ санамж чиг байгуулах энэ чиглэлээр бол нэлээд зорилттой ажиллаж байгаа. За тухайлхам бол одоо өнгөрсөн одоо үеэр бид нар бас бүгд найрамд солонгос улсын одоо Чамбуг их сургуулийн одоо хоёр сэтгүүлийн газартай бол олон улсын хамтран ажиллах гэрээг бол бас байгуулсан. За гих мэтлэнгээр бол сургалтаа одоо үр дүнтэй чанартай явуулахын зорилтууд дээр бол нэлээд одоо ажлуудыг төлөвлөн ингээд ажиллаж байна. За мөн дээр нь 30 жилийн ойтой холбогдуулаад одоо төгсөгч нарын маань мөн одоо судалгааны ажил маань бол сэтгүүл бол ингээд хөвлөгдөх юм ажлыг бол бас төлөвлөдөг байгаа. За тэгэхээр сургууль одоо боловсон хүчний асуудал бас нэлээд толгомдчих шүү дээ тийм. Тэгэхээр ер нь хүмүүсийн суралцагчдын хувьд ч гэсэн бас сонирхож байгаа бах тийм. Ямар багш нар биднэрт хичээл заах юм болоо гэж бодож байгаа. Тэгэхээр танаа боловсон хүчний хэрэг. За ер нь бол манайх одоо их хэвчлэн одоо доктор жишээлбэл магистр доктор ангид бол 100% доктор зэрэгтэй багш нар ордог. За ингээ гадаадад одоо төгссөн докторууд бол хичээл орж байна. За дээрэс нь нэчнээ одоо оройн ангиуд 70-аас дээш ингээд докторын багш нар бол бас ордог. Тэмээний цэнгэн багш маань үргэлжлүүлээд бас тайлбарлаж өгөх байх. За доктор магистрийн чиглэлүүд бол одоо 100% дандаа багш нар бол дандаа доктор профессорын зэрэгтэй багш нар ордог яг мэрэгжлийн чиглэлээр гэсэн үг. За одоо эрхцүүний оройн анги хичнээн ангид нь болохороо ер нь бол бас магистр доктор дэш зэрэг цолтой мэрэгжлийн багш нар нь хичээлдэг байгаа. Тийм. Тэгээ мөн одоо манай хэцэг олон улсын сургууль нь одоо докторын одоо эрдмийн зөвлөлт байгуулагдсан байгаа. Одоо тэрнгээр одоо манайх одоо дотооддоо одоо докторын зэрэг хамгаалуулаад сая одоо энэ хавар гэхэд хоёр одоо хоёр доктор бас докторын зэрэг хамгаалсан. Тэгээ мөн тэр доктор очроод манаас давхар одоо манай хичнээн ангиудад одоо магистрийн ангиудад хичээл ороо явдаг байгаа. Дээр нь анаах нэг 100% сургалттай англи хэлтэй ангиуд байдаг.
тэр ангиудад маань бас гадаад хэлтэй, англи хэлтэй багш нар маань бол шууд одоо хичээлээ заах юм боломжтой гэдэг. Суралцагчдад одоо жишээ нь судалгааны ажил хийхэд юм уу? Эсвэл бас ер нь суралцаад байхгүй бас практик дээр ажиллахэд юм уу? Ямар тийм боломжууд бий болгох юм? За тэгэхээр түрүүн хэлсэнтэй адилхан одоо жишээлбэл бизнесийн удирдлагын одоо магистр ангид би суралцлаа гэж бодход тэр чиглэлийн одоо манай доктор профессоруудын чиглүүлсэн одоо баг байгаа. Тэр баг дээр бол нөгөө төсөл хөтөлбөрүүдийг хилцүүлээ тэнхмээр ингээд ярилцаад энэ жилийн одоо эсэлтэй холбоотой ийм одоо сэдвээр ажиллах ийм баг одоо байна гэд ингээд энэ чиглэлээр бас тухайн одоо суралцагчийг хөгжүүлэх боломжтой юм төсөл хөтөлбөрүүдийг үл хэрэгжүүлсэн практик бол байгаа. За мөн одоо эрхцөөн одоо доктор магиструудын хувьд бас ялгаагүй яг тухайн одоо сэдвэрээ нөгөө инновац буюу шин санааг хэрхэн яаж дэвшүүлж байгаа нь тэр талаасаа олон улсын стандарттай нөгөө сэтгүүлүүд төвлөгдөх энэ шаардлагуудыг бас хангах энэ одоо шаардлагуудыг бас тавь ажилтдаг байгаа. Яг одоо бас сувга солиод үзэж байгаа үзэгчд байгаа ах тий. За эцэг эхчүүд хүүхд залуучууд тий. Тэгэхээр зэрэг тэр залуучууд хамтад та дахиад нөгөө яг ямар ямар мэдрэгшлэр эсэлт авч байгаа нэг жоохон бас задлаад тийм жишээ нь тийм сургууль тийм одоо энэ ангийг төгсөх юм болол тийм тийм мэрэгчлүүдээр ингээд жишээ нь амьдрал дээр гараад ажиллаж байна гэдэг ч юм уу тийм утгаараа хэлэх юм бол хүмүүс чинь бас илүү хүлээж авах болол гэж бодож байна. Эрхцөөн чиглэлээр болохоор сургалт бол хугацаанд болохоор 2.5 жилээр одоо бэмбэ ангинд явдаг. Орон ангинд болохоор 3.5 жилээр одоо ажил мэрэгчлээ одоо ер нь л ажил хийж байгаа хүмүүс бол маш том давуу тал болдог. Яг хагасаа өдөр хичээлдэг. Тэгээд дээрэс нөгөө бэмбийн цахимын анги гэж сонгож болдог. За одоо жишээлбэл эрхцөөн чиглэлээр 2.5 жил сураад гарлаа гэхэд бол яг нөгөө нэг юу мэрэгчлийн дагуу одоо хууль чөмгөөлөгч шүүгч прокурор тий янз бүр одоо нэг шүүхийн юм дээр гардаг одоо юунуудаа ажлуудаа анги мэрэгчлүүдэд хийгээд явах боломжтой гэсэн үг. Тий тэгэхээр нөгөө давхар одоо хосолсон хоёр мэрэгчлэлтэй болох боломжтой бас тийм боломж оролцож байгаа байхгүй юу? Хагас өдөр цахим болон танхимын ангиар хичээлээд явдаг гэсэн үг. Тий. Магистрийн ангинд ч гэсэн мөн адил одоо суралцж байгаа ажил ажлынхаа хажуугаар мөн давхар одоо давхар мэрэгчлэл давхар мэрэгчлэл суралцж байгаа хүмүүст ч гэсэн мөн боломжийг олгоод ажлын бас цагаар бас хичээллүүлээд явах явж байгаа тийм ангиуд байгаа гэсэн үг. За ер нь манай эсэлтэд бол одоо бас мэрэгчлэлээр нь тодруулах юм бол жишээлбэл эргэцэн одоо ичнээ ангиг сүүлүүд ингээд эсэлт маань явж хат мэдээлэл авъя гэдээ одоо утсаар лавлж байгаа тохиолдолд ихэвчлэн нөгөө төрийн албаагч нар заашгүй гайл татврынхан эрдэнэ төлөөчний хурлынхан ч гэдэг манайд их сурдаг л да. Ер нь одоо ч гэсэн сурж байгаа хүмүүс төгсөө явж байгаа хүмүүс чага. Тэгэхээр ягаад одоо сурах сонирхолтой байдгүй гэхээр нөгөө мэрэгжлийн одоо үндсэн дээрээ ахад суур одоо мэрэгжил эргэцөө мэрэгжил хэрэгтэй байна. Яг тэгвэл нөгөө бичиг баримт тийм ээ хууль тогтоомжийн дагуу хийгдэх хэвээр. Тэгэхээр тэр стандартыг би мэдчих юм бол илүү ачаалбагтай гэдэг үднээс нөгөө нэмэлт одоо мэрэгжил тийм ээ хос мэрэгжил эзэмших үднээс орж ирдэг байгаа. За дээр нь ахад нөгөө нэмж хэлэхээр магистрийн ангиудад бас одоо жишээлбэл өөр мэрэгжлийн магиструуд бас манай сурч болно. Жишээлбэл бизнесийн удирдлага хүний нөөц боловсрол судлал тийм ээ. Энэ за мөн сүүлийн бас эрхчүүдээр бас яг нийгмийн чиглэх ч юм уу энэ өөр мэрэгжлийн хүмүүсийг бас нэмж аваад байгаа юм. Тэр нь ямар ачаалбагдaltaй вэ гэхээр захиргааны ажил дээр карьер өсөх гэдэг. За би одоо нэг албан тушаалтай олмаар нь тийм ээ. Одоо өөр мэрэгжлийн хүн биш үү? Тэгэх юм бол тэр чиглэх одоо хүний нөөцийн чиглэлээр ахмаар юм гэвэл тэр чиглэх магистр сурч олно. Эсвэл би одоо нэг авдирдах албан тушаал дээр гарах гэж юм уу? Тэгм бол одоо эрхцэн чиглэл ч юм уу. За эсвэл бизнесийн хүрээгээ тэлэх чиглэл тийм ээ. Тэгм бол бизнесийн магистр гих мэдлэгээр ингээд сонгох боломжууд ер нь хэр байна вэ гэдэг энэ асуултууд бол их хэрж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр манайд одоо сурч байгаа хүмүүс ч л бас байна л да. Тэгээд төсөөд гарах юм бол нөгөө ачаалбагдл нь өөрт нь хэрэгтэй ахна шүү дээ. Хоёр дахь мэрэгчлийг сонгож байгаа учраас одоо өөрөө яг нөгөө зорилгоо тавь сонгож чинь гэсэн үг л дээ. Аа би цаашдаа одоо ийм хүн болох гэдэг байна. За жишээлбэл сэтгүүлч магадгүй нэвтрүүлэгч ч гэсэн одоо манай сурдаг л та. За ягаад тэгээд та ингэж сурж байгаа лээ гэхээр эргэцөө мэдлэг юусоо хүнд хэрэгтэй те амьдралд гараад бид нар одоо ингэж замын хөдөлгөөнд ороод явхаас эхлээл өдөр тутмын амьдралд эргэцөө өөрөө байж идэх тийм үү? Би одоо үйлчилжээ. Тэгэхээр бид нар тэр одоо хим хэмжээнүүдийг юусоо эргэцөө ангиар сураад авчир ачаал гэсэн ийм одоо давуу талууд бол бас байгаа тийм ээ. Тэгэхээр их тийм мэрэгжлийн одоо эргэцөөч биш хүмүүс бол бас эргэцүүгээр их сурдаг байх шүү. Тэгэхээр 10 жилийн одоо дунд сургуулаа төгсөж байгаа хүүхэд залуучууд маань танаа сургуулийн жишээнд сонгоод суралцахын тулд ямар болцол шалгуурыг хангасан байх хэрэгтэй байх тийм ээ. Хитэ оноо авсан байх хэрэгтэй. Бас насны зааг юу байна бас нэг тийм тийм
тэр талаар мэдээл. За, ер нь бол бүрэн дундаа төгссөн одоо хүмүүс одоо ингээд давхар одоо нэг ажиллаж байгаа тэгс мөртлөө одоо ингээд бакалаврын боловсрол байгаа хүмүүс шүү дээ. Тэд нар болохоор нэг 25-аас дээш насны одоо манайд сурахаар болох юм бол орон ангид сурна гэсэн үг. Орон ангид болохоор 3.5 жилийн хугацаатаар суралцдаг. Мөн одоо ажлын бус цагаар буюу одоо орон цагаар тэгээ нөгөө бэмбийнхаа ангид бас давхар хичээлдээд явдаг. Тийм боломжтой. Ер нь бол яг нэг 12 дугаар ангиа төгсчихсэн, 25-наас сурчихсан тийм хүмүүс бол суралцаад явах боломжтой гэсэн үг. Яг нэг 30 нас хүрээгүй байх юм бол нөгөө одоо хуучмал заад ээш үг гэдэг дээс аахгүй юу? Одоо эсэлтийн ерөнхий шалгалт үг гэдэг гэсэн бол одоо 30 наснаас дээш үл эсэлтийн ерөнхий шалгалтгүй авдаг шин журам бол бас явнаас батлагдсан байгаа юм. Тэрний дагуу манайх нөгөө үдээс хойш ажилтай хүмүүс зориулсан орон анги нээсэн. Тэгэхээр тухайлх юм бол одоо шилбэл цагдаад бийн байгууллагад ажилладаг одоо бакалаврын дипломгүй хүмүүс шүү дээ. Яг амьдрал дэрдэм үү? Гэхдээ би одоо цааш нь бакалаврын эргэцүүлэн дипломтой болохыг хүсэж байна тийм үү? Гэтэл ажил нөгөө зэрэгцгээр нөгөө өдрийн ангид явах боломжгүй. Өдрийн эргэцүүлэн бакалаврын ангид орох чадахгүй нь шүү дээ. Өглөө 9-оос хичээл эхэлдэг учраас. Тэгэхээр манай одоо энэ эргэцүүлэн орон ангид орох юм бол өдөөс хойш 4-өөс ч юм одоо ажил одоо төрийн албаач нар шалгал юу эрт эхлээд эрт тардаг болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цагийг уялдуулад манайх оройнхын анги хичээл эхлүүлэх ийм төлөвлөлттэй оройн эргэцээ оройн анги бол манайх энэ жил эхэлсэлт аваад явж байгаа. Бас давуу тал байгаа. Тэгэхээр оройн ангид бол их хүмүүс одоо бас бүртгүүлж байна. А энэ анги болохоор танхим цахим гээд бас боломжтой. Өөрөөр хэлбэл орон нутгийн хүмүүс ч ажиллаад тарчгаад бас манайд хичээл ингээм хамрагдаад явах боломжтой гэсэн. Танай сургуульд одоо хичээл тэр орсон хүмүүст бас ямар нэг тийм хөнгөлөлт интер байгаа юм байна шүү дээ. Ямар тохиолдолд одоо ямар нэг тийм хөнгөлт өгч байгаа талаар бас мэдээ. За, ер нь бол одоо манай сургууль суралцчих хугацаанд авал одоо манай сургуулийн өдрийн ангийг төгссөн оюутнууд одоо магистр сурлаа гэхэд одоо 10-30% хөнгөлт идэх боломжтой. Нэгцгийн төгсөгчд маань. За, мөн одоо төрийн албаа агчид бас хөнгөлт идэлдэг. За, дээрэс нь одоо нэг гэр бүлээс суралцагчид бас давхар хөнгөлт идэлнэ. Тэгээд юу яадэ? Нүнийг байгуулгаас 5-10 хүн бас нөгөө эсэн суралцж байгаа тохиолдолд мөн 10-30% хөнгөлт олгохдаг байдаг. Тийм. Нилийн өндөр хөнгөлтүүдийг үүсгэж байгаа. Тийм. Мөн гол чононоодын хөнгөлт бас байдаг байхгүй юу? 2.8-аас дээш 3.2-аас дээш гэсэн гол чонотой төгсөн оюутнуудад бас давхар бас 10-20% хөнгөлт эдэлдэг. За, бас нэг ихцгийн онцлог болохоор гэр бүлийг их дэмждэг манай одоо өөрсөн байгууллагч Нямсар захирал маань а гэр бүл суралцах юм бол бас хөнгөлттэй байгаа. Одоо эхнэр нөхөр суралцах юм бол хөнгөлттэй ахна шүү дээ. Тийм байна тийм даваа талаа. Олон хөнгөлтүүдийг л авах боломжтой байна да. Тэгээд бас одоо төлбөрөө бас тийм ээ тодорхой хугацаа бас манайх цаадын 100% одоо урьдчилан төлчих боломжтой тохиолдол бас хүн байдаг шүү дээ. Тэгэх юм бол бас хөнгөлт эдлэнэ. Бас тийм боломжтой л да. Одоо тэд хичээнээс шилсэлтээ аваад хэдний хооронд за манайх бол 9 сард ерөнхийдөө шилсэлтээ авч байна. Тэгээд одоо 9 сарын сүүл хүртэл бол бүртгэл албан сар бол явж байгаа. Тэгэл 10 сарын одоо эхний бэм баргаас бол бүх хичээл нээлттэй үйл ажиллагаа мөн эхлээд явна. Шинэ хэлсэгч нарын хувьд бол За, шинэ хэлсэгч нарын хувьд бол 9 сартаа багтаа. Одоо багтаад хэлсэх хэвээр байна. Хэлсэх хэвээр болж таарч байна тийм ээ. Бүртгэл бол их амархан болсон. Одоо технологи одоо хөгжсөн сайхан байна шүү дээ. Биднэрийн одоо нөгөө вэбсайт болон тийм ээ мэдээлэл тарааж байгаа одоо эсгүүдээр орохоор магадгүй таны дээр ч мэдээлэл ороод ирэх ба. Линкэн дээр дараад бүртгэл хэсэг дээр ороо шууд автоматар онлайнаар бүртгүүлэх боломжтой. Хаанаас ч бүртгүүлж олно гэсэн. Заавал сургууль дээр очих нөгөө цаг зав одоо алдахгүй шууд бүртгүүлэх боломжтой. Одоо орон нутагт ажилдаа явж таарах юм бол тэндээсээ шууд одоо цахимаар бүртгүүлж олно гэсэн. За, яг хөө цахимаар бүртгүүлсэн гэсэн өөрөө нөгөө сүүлийн үед бас хүмүүс их сонирхолтой. Би танхимын ангич нь бас бүртгүүлэе гэдэг. Ягаад гэхээр нөгөө амьд хичээл заадаг багш нарынхаа одоо бас нөгөө бодит холбоон дээр ингээд суралцвал илүү гоё сонирхолтой. Нэгдүгээр нөгөө талдаа нөгөө ичнээ буюу орой анги сурч байгаа магиструудын одоо хувьд ч юм уу докторуудын хувьд өнөөдөр их засаг сургуулийг сонгоод ирсэн одоо хүмүүс их нэр хүндтэй танил ихтэй болдог гинэ. За, тийм учраас нөгөө ангид ороод ирэхээр одоо ингээд танилцаад би энэ мэднэ. Төгсөө гарахаар манай ангийн тэр одоо шилэл хүүхдүүд зөндөө тэгдэм л да. Тэр оны төгсөл, тэдэн оны төгсөл одоо манай үе үеийн төгсөгч нар бол зөндөө одоо төрөө өдрөд ажиллаж хийж байна. Улсын хурлын гишүүд байна. За, тэгээд одоо натраштай холбооны танхимын тэргүүн гэтэл манай Баян Жаргал одоо төгсөгч байх жишээд ингээд маш олон хүмүүс идэх байхгүй. Тэгэхээр нөгөө үе үеийнх нараа одоо өмөөштэй холбооны тэргүүн гэсэн манай хоёрд нээсэн шүү дээ. Ингээд үе үеийнх нараа нөгөө ангид нь нээсэн. Оо, тэр манай хоёрд нь ч одоо манай ангид шүү дээ гэдээ ингээд ярих сонирхолтой. Учираас танхим дэрж сонир бас сурах сонирхолтой хүмүүс байгаа. Тэгэх юм бол танхимын хүмүүс их сонирхолтой. Хүмүүстэй танилцсан бас дотн харилцаа уусна. Дээрээс нэхаад нөгөө эргэцүүлэн мэдлэгөө яг практиктаа хослуулаад аавны дэвлэс их чухал амт толбоо. Сайн, танхимын гэж юм л да. Тэгэхээр
танхимын гэж яриад байгааг бодвол онлайн сургалт гэж бас байгаа юм уу гэдэг. Тий, цахим сургалт 100% цахим сургалт 100% танхимын сургалт гэж байна. За, орон нутгаас ирэх боломжгүй хүмүүс болоод. Тий, бас одоо дархан салбартай манах дархан хотод дархан хотод сууж байгаа хүмүүс бас тэндээ одоо суралцах боломжтой. Дархны одоо үзэгчтэй байгаа бол бас нэмж мэдээлэл бас хүргэе. Тэгээ дархан хотод бол бас ингээд танхимаар ичнэ магистр эргэцэн ангиуд бол явагдаж байгаа. Тэгээ очоод одоо шууд хичээлдээ суугаад байгаа юм шиг. Бас бэм гаригдал зөвхөн хичээлнэ. За зөвхөн дахин гэхгүй орон нутгаас бол бас орон нутгаас гадна бас нөгөө гадаад улсад суралцж байгаа оюутнууд бас манад байдаг. Тэндээсээ давхар онлайнаараа судлаад юмнуудаа одоо би даалтмал ямар юмнуудаа цахимаар багш нартайгаа харьцаад суралцах боломжтой гэсэн үг байхгүй. За ер нь хамгийн их одоо суралцж байгаа газар бол Япон, Солонгос, Америк. За сүүлийн үед Европын орнуудаас Ирланд тийм ээ, Нидерландаас энэ хавруулаас хүмүүс төгссөн баа. Тэгээд одоо цахим сургалт 100% авч байгаа хүүхдүүдтэй бид нар сургуулиасаа тийм ээ одоо ямар зөвлөд тусал дэмжүүгээд цахим одоо байдлаар л ерөнхийдөө өдр холбоо бариад ингээд сурах бүрэн боломжтой. Жишээ нь одоо тэгээд цахим сургалт хичээл нь дуусаад тэгээд бас цахимаар шалгалтаа өгөөд тэгээд одоо нэг сертификат диплом авахдаа ирж авах нь өөрөө хөлөл ирж авах диплом аа. Жишээ нь одоо Солонгос руу ингээд зүгээр ажил хийх гээд явсан хүн тийм ажил хийгээд байгаа юм байх гэсэн чинь хажуугаар цагаараа суурж болох нь шээ. БМ-ийн гаргийнхаа ангид бас суурж байсан. Бид хэдээсээ өндөр боловсралтай болсон юм. Тийм, манайд одоо маш их төгссөн хүмүүс байгаа. Тийм ээ. Тийм их суралцдаг байгаа. Аа, тийм учраас нөгөө ханаас суурж олно гэдэг нь давуу тал нь тэр аахгүй юу? Хөдөө орнуудад гадаадас тийм ойрдохгүй. Ер нь насны хязгаар нэрээ бас байгаа. Ер нь дэшгээ байхгүй. Насны. Тэгсэн одоо их сонирхолтой юу яаж байгаа. Боловсрол судлалын доктор бас манаас сургадаг л. Тэгэхэд одоо тэтгэрт гарсан одоо багш олон жил хийсэн хүн танай доктор сурж болох уу гэдээ ингээд асууж байгаа. Та одоо хэдэн настай гэсэн 62 настай гэд. Ингээд манайд одоо эрэгцэн доктор бас тий тэтгэрт гарсан 60 настай хүмүүс бас доктор сураад явж байгаа. Тэр одоо доктор сурж байгаа ачаал бүтэл юу вэ гэхээр нөгөө одоо ч нээр гой галвацлсан тийм үү? Тэгээ нөгөө боловсрал гэдэг маань өөр их өрмөц олчаад байна шүү дээ. Заавал ажил хийхин төлөө олоод байгаа зүйл бас нөгөө талдаа биш нөгөө тэтгэврт гарсан хүмүүсийн хувьд л те илүү сонирхлоо хөгжүүлээд нөгөө судалгаа шинжилгээг чинь хийгээд одоо нөгөө амар цаг одоо юу гэдэг нь өөртөө зарцуулаад их гоё өнгөрүүлэхийг ингээ хүсэж байгаа хүмүүсийн хувьд бол дахиж сурж байгаа байхгүй юу. Тий, тэрүүгээр их давуу талтай. Бас их зүгээр. Насны хувьд. За бидний бас ярилцах цаг маань дуусчиход албатаар миний асууж амжаагүй зүйл байвал та бүхэн бас хэлж амжаагүй зүйл байвал сүүлийн нэг нотонд багтаагаад үзэгчдүүдтэйг бас уулзаач. За баярлалаа. За ингээд үзэгчтэй дахин хэлэхэд одоо манай агшин төвчний сургалт бол танд одоо хос мэрэгчлийг эзэмшүүлж агаар илүү ачаалбагдлаа гэдэг үүднээс тийм ээ өөрө зоригтой ингээд орж ирээрээ гэж урьж байна. Ингээд манайд одоо хэлсхийг тийм ээ урьж байна. За манай шаардлага. За одоо манайх эсэлтээ одоо 9 сарын 9 сар дуустлаад 10 сарын 10 сарын 5-наас одоо хичээлээ манай үйл ажиллагаа эхлэн. Тийм учраас та бүхэн манд амжилт одоо амжилт сургуультай бүртгүүлээд одоо 9 суралцаарай гэж хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт их засаг олонсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн захирал доктор дид профессор Цин Даяуш. За сургуулийн албаны мэрэгжилтэнд Цинд манаар хүлцэрж оролцлоо. Та бүхэн ажил үйлсэнд амжилт хүсье. За баярлалаа. Ажлын амжилт хүсье. Танд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдэд бас амжилт хүсье. Тэгэхээр сурхад хизээж оройтхгүй та бүхэн их засаг их сургуулийн одоо эдгээр сая сургуультуудыг хичээлийг сонирхож байгаа бол та бүхэн доорхорч гоцор холбогдоод мэдээ мэдээлэл аваа гэж хэлмээр байна. Эсвэл хугацааны дараагаар ирэхэд уулзъя.